За нэг хэдий дэ асуултыг би асууя гэж бодод байна. За нэгдүгээр төссөн мөнгөний бодлогын уялдаа гэдэг асуултыг бид нэг олон жил ярьсаа. За ингээд төссөн нь одоо нэгтэлтэй бол дилээд алгууллоо. Түүхэндээ байгаагүй магадгүй хамгийн том төсөв гэдэг бас хэлцэх гэж байна. Тэгээ энэ хэмжээгээр ер нь зардал нэмхий чинь энэ эдийн засгийн даах юм уу даахгүй юм гэдэг асуудал байна. Монгол банкныхын дээр өгч үзэж байгаа. Тэгээ бид нэр нэгтэлтэй одоо юу гэдэг төссөн мөнгөнийхөө бодлогын уялдааг ер нь яаж хангах ёстой гэдгийг онгоцны мотороор авч үзэх юм бол нэг мотороор зөгчих юм бол эсвэл ачаал их авах юм бол нөгөөдөд төрөл ачаал их ирэх багтаа. Тэгэхээр Монгол банкн дээр их ачаал бол илүү хүнд тус болоо гэж бодоод байдаг. Инфляцийнхаа асуудлыг эргчлүүдэд барьж чадах юм уу чадахгүй юм уу? 6% дээр нэмэх нь 2% гэдэг асуудал дэше дошо гэдэг. Энэ өөрө бодиттой юм уу гэдэг асуудлыг би асуух гэдэг. Яг үүндээ бол энэ яг мөнгөний бодлого дээр чинь орон зай үүсэх юм уу? Хэрэг үүсэхгүй бол энэ хувийн хвшил чинь бол орон зайг болох юм асуудал үүсэх гээд байна гэдэг асуудал байна. Энэ дээр та нэгдүгээр юу гэж үзэж байна? За хоёрт зүгээр би иргэдээс хамааралтай асуудлыг асуучихъя. Өнгөрсөндөө сүүлийн 13 жилийн хугацаанд бизнес болоод хэрэглээний зээлийн хувь хамгийн өндөр байгаа. Би ер нь яг манайх шиг юм одоо 20%-аас дээш давсан зээлийн хувьтэй улс орон ер нь хэд байдаг? Тэрэн дээр таа гэдэг судалж үзсэн зүйл байна уу гэх олон ч улс орон байхгүй гэж бодож байгаа. 10 20 улс л байдаг үл хөт. Тэгэхээр үндсэндээ зээлийн хувь 22-28% байгаад байна. Зээлээс зээлийн хооронд ард иргэд аж ахуй нэгж байгууллагууд яваад байдаг. Засгийн газар нь ч ард иргэд нь ч үри авханд гацаад байдаг. Тэгээ бид нар уг нь бол өртөө хүн өөдөлдөхгүй гэж авдаг. Гэтэл өнөөдөр үндсэндээ зээл аваагүй хүн гэж бол байхгүй болчиход шүү дээ. Тэгэхээр энэ дээр яах юм бэ? 22-28% бизнес болон хэрэглээний зээлийн хувь өндөр байгаад байдаг. Ард нийтээр хүлэгдэг, хувийн шил өөрө ширгээд байхгүй боллоо. Өрхийн болон хэрэглээний зээлч өөрөө бас гархаа өчлөө. Тэгэхээр хэрэглээний зээлэр нэгтэлтэй би бас харж байгаа зүйл бол банкуд өөрсдөө хүлээд эргээд өөрсдийнх нь бизнесийн үйл ажиллагаа өргөжүүлдэг. Цаан дагаад банк ус байгууллагуудын чинь үйл ажиллагаас өргөжүүлээд асуудлууд байна. Яг энгийн жирийн очих хөстөө хүн дээр бизнесийн зээл нүрэ олдох байсан. Эцсийн дүндээ очдог ганцхан цэг нь банк ус санхүүгийн байгууллага болчдөг. Тэрнээгээ магадгүй 30-40% хөвтэй болдог. Ийм зүйлэл байгаад таг. Энэ дээр яах? Монгол банк ер нь юу гэж бодож байна? Энэ арилжааны банкуудын ер нь ямар дүгнэлт хийж байгаа? Ер нь яах ёстой юм бэ гэдэг асуудал байна. За, хоёрдугаарт сая бид нар бас төрөөс хэдэн ч одоо яг ер нь очих ёстой үнд нь бодлого зээл санхүүжилтийн очиулыг хэрэгжүүлэх гэдэг бодлогоор хэдэн бодлогын асуудлууд бас явуулж үзсэн. Эцсийн дүндээ банк дээр очихоор банкны шалгуур шаардлага гэдэг зүйлийг бас давждахаа болж байна аа. Жир иргэдийн хувьд. Дотоод дүрм журам стандарт гэдэг асуудлаараа тавиад эргээд магадгүй тодорхой хэмжээнд цаг хугацаанд тодорхой мөнгө дээрээ сулгасан санхүүжилт татаа сурамшуул дэмжлэгийг бас гацаадаг асуудлууд байгаа. Энэ дээр Монгол банк бас хяналт тавьж чадчихжээ нүгүй. Ер нь бид нар яаж ер нь цаашдаа энэ зээлийн хувь бууруулах ээ, иргэдэд хит хин өндөр зээлийн хувьгаас хамгаалах юм, зах зээлийн жамаар бууруулах энэ ажлыг хийх ёстой юм бэ? Уг нь бол төр тодорхой хэмжээнд зохицуулт хийх ёстой. Тэр дундаа Монгол банк бол энэ зах зээлийн жамаар бууруулах, хүүг бууруулах, иргэдэд хамгаалахын бодлогыг бол хэрэгжүүлэх ёстой гэж хараад байна. Энэ дээр таад мань юу гэж үзэж байна? Сая банкны тухай хуулиуд дээр бид нар холбогдох өөрчлөлтүүдийг хийсэн. Иргэд үрдүн гарч байгаа зүйл бол байхгүй байна. Магадгүй цаашдаа бид нар тэр мөнгө хүлтийн эсрэг хууль гаргах ёстой юм уу? Хуулиа өөр ямар байдлаар чангаруулах ёстой? Эдийн засгт энэ эрүүл өрсөлтөд нэг яаж бий болох юм бэ гэдэг асуулт байна. Энэ дээр нэг хариулт өгөх хэрэгтэй гэдэг асуулт байна. За, ажлын хэсгийн 2 дугаар микрофон баяр даваа дарга. За, яг одоогийн байдлаар бол зээл эдийн засагт 30% өсөлттэй байгаа. Тэгэхээр зэрэг олон улсын байгууллагууд зээлчих зэрэглэлийнхэн валютын сан гэх мэт хөндлөнгийн судалгаа хийдэг, шинжилгээ хийдэг байгууллагууд бол зээлийн чинь өсөлт хит өндөр болоод энэ шүү. Цаашдаа энэ зээлийн хит өндөр өсөлт инфляцийг араасаа дагуулж магадгүй шүү гэсэн юм дүгнэлтийг өгч байгаа. Энэ утгаараа бас бид нэр их болгоомжлж байгаа. За, зээлийн хүүг бид нэгээд нэг богино хугацааны арга хэмжээ аваад бол нэг тодорхой хэмжээнд буурах боловч эргэл өсч чинь. Тэгэхээр яаж зээлийн хүү буурах вэ гэхээр энэ бусад улс орнуудын судалгаанаас харахаар хоёр хүчин зүйл, за гурван хүчин зүйл их чухал байдаг юм байна. Нэгдүгээрт ерөөсөө инфляци бол маш бага түвшинлүү бууж ирэх хэвээр. Инфляци бага түвшинлүү бууж ийж хадгаламжийн хүү нөгөө нэг бодит үнцнээ алдахгүй байхын тулд хадгаламжийн хүү буу. А хоёрдугаарт нь валютын ханш доктортой байх хэвээр. Валютын ханш доктортой байхын тулд
гадаад үйлдвэрийн нөөцийн хүрэлцээ нэмэгдэх ёстой. Энэ хоёр үзүүлэлт хэлбэлзэл буурж байгаа буурсан тохиолдолд зээлийн их үүсвэрийн суур өртөг өөрөө тогтвортойгоор бууж ирнэ. Энэ нь өөрөө эдийн засгийн тогтвортой байдлыг хангадаг гэсэн ийм дүгнэлт байна. Энэ улс орнуудын судалгаанаас харахаар зээлийн хүү 10-аас дээш хувьтай энэ улс орнуудын дундаж инфляци сүүлийн 10 жил 7.9% байгаа бол зээлийн хүү нь 10-аас бага байгаа улс орнуудын хувьд инфляц 10 жилд сүүлийн 10 жилд 2.8%. Үндсэндээ 3 дахин бага инфляцтай байна. Валютын аншин хэлбэлзлийг авах юм бол яг ийм үзүүлэлт байгаа. 10% дээш зээлийн хүүтэй улс орнуудын валютын аншин өөрчлөлт 7.3%. 10-аас бага зээлийн хүүтэй улс орнуудын валютын аншин өөрчлөлт 2.3%, бас 3 дахин баг. Тэгэхээр төв банкнд энэ инфляцийг бууруулах засгийн газарт валютын нөөцийг нэмэгдүүлэх нийт нийлүүлэлтийн гадаад худалдааны хөрөнгө оруулалтын бодлогыг тууштай хэрэгжүүлэх энэ зүйл оногдчихэж, энэ тогтвортой хэрэгжиж, энэ нөхцөл биелж, энэ бизнесийн зээлийн хүртээмж, зээлийн хүү улс орн даяар тогтвортойгоор юм буух болцоо буух юм билээ. За банкны одоогийн байдлаар банкны системдэр бол хэрэглээний зээлийг одоо хит өсөлтийг хязгаарлах бизнесийн зээлийг нэмэгдүүлэх чиглэлээр өнгөрсөн жилийн үндсэн чиглэлийн тогтоолын төсөлдөр Монгол банкнд бол үүрэг өгсөн. Энэний дагуу бол тодорхой арга хэмжээ бол авсан. Зээлийн хэрэглээний зээлийн хувь хэмжээ бол бага зэрэг бол буурж эхэлж байгаа. За эргээд бизнесийн зээлийн өсөлт бол нилээд их хэмжээгээр бол энэ жилийн хувьд бол 2 дугаар улирлаас эхлээд бол нэмэгдсэн ийм дүр зурагтай байгаа. Энэ бодлого эх жил рүү бас энэ үр дүн нь илүү гарах واخа гэсэн ийм хүлээлттэй байна. Яагаад Монгол банк хэрэглээний зээл дээр шалгуур үзүүлэлтүүд тавиад байгаа вэ гэхээр зэрэг банкны систем санхүүгийн системийн 90% тодорхойлдог ийм байгууллагын хувьд бол хөрөнгө оруулалтын төслийн бизнесийн зээлийн гол их үүсвэр нь банкны систем өөрөө байх ёстой гэдэг үүднээс банкны зээлийн их үүсвэрийг дийлэн хийг нь бизнесийн зээл рүү ажлын байрыг нэмэгдүүлдэг энэ зээл рүү чиглүүлэх л ийм цанаа том одоо макро. За тэмүүлэн гүшүүн тодруулж зооё. За баярлалаа. Би яг зөвхөн нэгтлээ яг улс төрийн маягт асуултууд асуусан баг. Та бол жоохон онлайн маягт хариултууд бас хариулдаа те. Би зөвхөн хэлээд байгаа нь энэ ирэх 4 жил чинь улсын төсөвчөнд хэлж гээд зардал нэмэгдэж гээд энэ эдийн засаг даах юм уу? Монгол банкын 6 дээр нэмэх нь 2% даах юм уу гэдэг асуудал асуугаад байгаа. Дээрээс нь манайх шиг 20% дээш нь банкны зээлийн хүүтэй улс орон хід байдаг гэдэг асуудлыг бас асуугаад байгаа. Таа дээр нь бас л энэ талаар мэдээлэлтэй л байгаа. За дээрээс нь ер нь яах юм бэ? Бидний эдийн засагч нь эрүүл өрсөлдөөнийг бий болгомоор байна. Банкны чинь салбраас сүр энэ одоо юу гэдэг нь даатгал болоод хөрөнгийн зах зээлийг хөгжүүлмээр байдаг. Хөгжүүлдэггүй 20 30 жил болчихдог. Бид нар санаачлах гаргаад ганц нэг хууль хийгээ даатгалын тогтолцоо бий болгоё. Барьцаа батлах шаарддаггүй бол их ингээ хөдөлгөж өгдөггүй. Магадгүй банкныхаа доор нь бүх энэ санхүүгийн салбарууд нь өөрөө дараа орцсон. Ингээд нэг юм одоо юу гэдгийг яг л мөнгө хүлдэгл ийм систем л хөгжчихөөд байна л. Тэгэхээр энэ дэр таад манд одоо яах гэх юм? Ер нь яг юу гэж бодож байна? Яаж бид нар төр зохицуулах юм? Ер нь би баяр даваа дарга ажлын хэсэг 2 дугаар микрофон. За тэмүүлэн гишүүний асуултанд тодруулж хариулъя. Төсөн мөнгөний бодлогын уялдаа маш чухал. За ер нь бол энэ сүүлийн үеийн Монгол улсын энэ бодлогын түүхээс харах юм бол мөнгөний бодлого бол дандаа л төсвийн бодлогын одоо үр дагаврыг зөөлрүүлэх зорилгоор ингэж бол хэрэгжиж явж байгаа. За эрх жилийн төсвийн энэ зардалч гэсэн бас том байгааг бол та дурдж байна. Энэтэй холбогдуулаад мөнгөний бодлого дээр бас тодорхой хэмжээний зохицуулалт тохируулгууд бол хийгдэх шаардлага үүсч магадгүй. Гэхдээ мөнгөний бодлого дээр хатуу арга хэмжээ авахгүй байх бололцоо түүний хэлсэн тодорхой нэр төрлийн бараа бүтээгдэхүүнээс үүдэлтэй инфляцийн дарамтыг нийлүүлэлтийн тогтвортой байдлыг хангах замаар бий болгол бас сөрөг нөлөөлөл бол зөөлрөх болов гэсэн ийм одоо хүлээлттэй байна. Саналтай байна. За өндөр зээлийн хүүтэй улс орнууд бол Узбек, Кыргыз, Тажик гэдэг энэ Монголтой ойрлцоо улс орнууд бол бас байгаа даа. Эрчимтэй хөгжиж байгаа улс орнууд гэвэл Перу, за тэгээд Армян гэх мэтлийн улсууд бол Монгол улстай хөгжлийн хурд. За даваа хүүгийн пүрэв даваа гэж асуулт асууя.